Завхан аймгаар хэрхэн аялах вэ? Бидний хувьд ногоон нуур, гурван халтрын хүрхрээ, улаагчны хар нуур, сэмжид хад, мухартын голын их, богдын голын хүрхрээ, отхон дэнгэр хайрхан гэсэн маршрутаар аялахаар Завхан аймгийн Эдэр сумын зүг зорьсон байгаа. Завхан аймгийн Эдэр сумын Шангрила бодлоо байна. За, сүхэн хоол ээж ийн Джессика одоо удахгүй дэлгүр билгүр ажиан бүгнэлнэ. Өнөөдөр энд дээ анчаа тэгээд маргааш ногоон урлуу явнаа. 13 тохроос гарч ирдээ шүү дээ. Тийм. Багшны буудаас гарч орхойг энэ жаргалаа өнгөрлөө. Хүмүүсэд бүр тайланд авралтын өмнө үзээд бүр юм орж морж мэддэх гээд наачи сүнжид огрох хоол гэж юм уу. Орж жүглэнэ тэр сэтгэл хөдлөлийг сонсоо. За, манай сүхэн бахан гитар нүдэд шүүн. Хүмүүсийн тав тухыг алдагдуулчлаа гэж бодсон чи. Оо, цог орж иж доригдөг гэж гисэн гэж шүү. За, бид гур одоо эндээс нэг 20 орчим яваад ногоон нуур хүрэн. Тэгээ цаанаас 22 яваад хүрхрээ орно. Ногоон нуурыг дээрээс нь харж ийн бүгдээрээ. Сая бид нэр 22 км яг яваад эрдгийн даваан дээр тэрийг 500 м орчим дээрээд айхтар даваагаар давлаа. Ер нь бол өндөр машин нэлээ чартаж гарахаар жижиг дэрэг бол нэлээ хөндлөлттэй юм байна. Яг тэрний чинь дөнгөж дээр нь гарахад ногоон нуур 200 м орчим л ингээд байж байна. Хөрөө машина гарч чадахгүй л яг ногоон нуурыг үзээ буцнаа гэж аа ноор машин тавьчаад алхаж ирээд тэрийг харчих уу тийм. Яг тийм. Ойгоо амаха. Хамгийн бартаатай даваан дээр шатралгүйгээр доороо машина тавьчаад ирж юм яг болно шүү нэрээ. Тэгээд ногоо нуураа үзчихэд буцчих гэж байгаа бол цаашаа явъя гэж байгаа бол бас асуудал. Аа. Энд нэг. Манай зурагч. Өнөөдөр бид нараас хувийн зурагчтайгаа явж байгаа. Ногоон нуур гисний учир нь Овотын өвөрт байгаа Эрдэнийн туяа. Энэ нуур туснаас нуурын ус ногоон харагддаг гэсэн домог яриа байдаг юм байна. Нуурын ус нь альч талын эргээсээ дотогш 5-8 метр орчмын зайд хар харагдаад үүнээс цааш ногоон өнгөтэй харагддаг. Энэ нь эргэн тойрны ногоон ой модны тусгал байж болох юм. Нуурын эргээс ус байнга шүүрч усны төвшөнгөө хадгалдаг ба нуураас жижиг цутгал урсан гарч эдэр голд нийлдэг байна. За, ногоон нуураас 20 орчим яваад хөрхрөө өцгөр явж байна. Зя амжилтаа. Хөрөг олцсон ш. Дорон нисгэд. Тэр доор байна. Харж байна. За, мань доошлуулах. Мас мого яг дээр нь барьд. Тэр. Цум. Харж байна. Уу, найс. Батга. Гоё юм аа, тий. Үнгээр гоё юм байна. Удаа байдаад ормоор байна. Харж тий. Үнгээр гоё юм. За, манай зурагч. Маягийн гол гоё гад байна. Бодлоо. Бидний хувьд гурван халтрын хүрхрээг олох гэж нэлээн хайсны эцэст арай гэж олж очиж үзсэн байгаа. Ойр хавьд асуучхаар нутгийн айлууд байхгүй учраас ногоон нуураас 15 орчим км яваад ирдэг юм байнлээ. Бас яг энэ орчмын байгаль үнэхээр үгээр хэлхийн харахгүй үзэсгэлэнтэйгээс гадна цагаан нуур, тахилтын хүрхрээ гээд маш олон үзэх байгалийн тогтцыг машинаар болон мороор үзэх боломжтой гэж сонссон. Ногоон нуур гурван халтрын хүрхрээгээ үзэж мэлмигээ баясгсан бид дараагийн үзэхээр зорж байгаа Эрдэн хайрхан сумын улаагчны хар нуур руу явж ирсэн. Улаагчны хар нуурын гүн нь 48 метр, урт нь 30 км, өргөн нь 5-10 км байдаг бөгөөд нуурын гол их баг гурван авгаш арал байдаг нь нүүдлийн шувуутын үүр болдог байна. Улаагчны хар нуур дээр хончоод өглөө зурга авчаад хоолндоо хийж идчихэд сүнжид татвар үлдчихэе. За, би мухар шивэртгээ өлөөс орно. Улаагч хар нуураас хөдлөөд сүнжид татваргаа явж хагад хэсэг элстэй газар байх юм байна. Ингээ сууд юм байж. Ингээ сууд юм байж. Амбал цаанаас нохох цаатлаас энэ доотлын хайрхтцаа гоохгүй тэрийг л гарах хэрэгтэй. За, ийшээ ингээд уул нөхсөөс сүнжид тат байгаа. Тэр үхэн тэнд ингээд салаад уулн тэнд инүүгэр ингээд явчих байгаа гоохгүй уулн.
Манай хүн чинь IQ муу юм болохоор аль гүн гүдгийн юм руу дахио орчих. Сүмч тат руу төгч бай да. Уулын өдөнд янзын хайрхан байна. Их зөөдөө. Чигээрэ тэнгэл харагдчих шүү. Өөр юм харагдахгүй байл. Гүрж мүрээд эсмэс ухаа тоглоод баг насандаа очоод сая бэр өөрийн ихгүй нэг дуу орж ирлээ шүү. Яг гоо. За аяа. Сэт гэшиг зэл мэкэн Монгол наад мен тэнгэр дор Дуу хөгжим дөрөн дөрөн дурсам жарай додохон додох Дуу хөгжим дөрөн дөрөн дурсам жарай додохон додох Бум байра, бум байра, бум бум байра хоо Энд яг хүмүүс ингээд хадаг мадаг уруулж байгаа. За. Тавчин байна. Уулын ингэмэр гоо гарал та. Тэг чи мөр очиод боцох ёстой. Хитгэн ингээд юу? Хурц болч шүү дээ барь хараа. Энд яг өндөр юм аа. Айгүй өндөр юм шүү. Тэг энэ хишиг болбаа. Тэг чи чи гуй юм байна уу? Баа. За ингээд хариул. Харуул та. Воо. Энэ гараа. А тэг шиг ингээд тэнгээ ингээд ингээд хишиг аа. Ий шиг ингээд нөхөө баахгүй. Одоо энэ ингээд цаашаа явна. Тэр хүртэл. Улаагчны хар нуураас Сэнжид хад хүртэл 21 км. Цаашаа Мухартын голын их хүрэх 27 км зам элстэй өндөр уулсаар давх гээд нилээн бартаатай замыг туулдаг юм байна лээ шүү. Тоднаас наашаага нилээн өндөр хайрхнаар давд юм байна. Тэгээд хэсэг яваад жоохон элсэрхий газар байд юм байна. Элс өндөртэй газар байд юм байна. Ямар ч байсан энд ингээд ирээд хүмүүс машинтай хүмүүс маань ирээд зогсоод эндээс мороор мөн одоо тусгаа тоноглосон Алтайви ихчлэр явдсан байх шээ. Бухар шиг өгөхөөр 100,000 төгрөгөөр хуушур байдсан юм байл. Ийм хүмүүс хуушур дараа сууж идэх юм байл. Тий. Яаш мотай моо тий. Яаш мотай тий. Тасгараад 8 онж байгаа. За эмэгтэй хүний бараа арах ямар вэ? Ойлгоно яа байл. Аа. Сайн уу сал чадахгүй л байна. Өнөр мөнөр маягийн байна уу? Мэдэрдэг биш хамрыг үү. Бухар шиг өгөхөөр нэг хүн 100,000 төгрөгөөр ингэж гол руу өргөх гэж байна. Эндээс 3 км гэсэн. Энэ хөртлөө яваа. Ийш нэг км гараа. Талхах юм байна. За манай найз эндээс. Хойтолт. Надад өвгий хэцүү байна уу? Мухартын гол гэдэг юм байна нэр. Тийм. Манай хачаас буруу зөрүүлүүлээд сайн нэг машин бэлдсэн залуу. Мухартын гол шүү. Мухар шивэрт мэрс гээд янз янзаар яриад байдаг юм байх ингээд жоохон юу байна? Дургуй шүү. Мухартын гол гэж энэ газар Тэр хоошор ирсэн газар уу заах жоохон дундаас дээж одоо жоохон өндөртэй машинууд явах юм байна. Зодлох болох юм байна. А тэгээд тэндээс 100,000 төгрөгөөр 1 км 2 км шахуу газар ирээд элсээр явж ирээд тэгээд буугаад 1 км бас алхах юм байна элсээр. Гэтэ яг хоёр жижиг гэн доод аваад нэг фитнес болоод байнгын суусан хүмүүс чинь гимнастик болоод тэгээд одоо ийшээ ингээ голоор ингээд яваа. Эт дүр гэж мөр яг нэрээ 20,000 гэсэн. 20,000. 4 дугаат. 4 дугаат энэ өстой хүний асуусан гоо. Бас нэг 10,000 бай. Тийм. Тийм л баа. Хаа тэгэл. Сар нэг нь ингэж яг одоо ийм л юм да. Жохон мөнгөтэй нэг нь мөрөөр яваад. Жохон илүү мөнгөтэй нэг нь 4 дугаатаар яваад мөнгөгүй нэг нь алхаад яв. Ховд жавхлын юм да. Усны ундраг доороос гарч ирдэг хүйтэн учраас Мухартын голыг үзэхдээ усны гуталтай байвал хөл даарахгүй санагдсан. Мөн элсэн манхны элсийг доош нь буулгаж усны ундрахыг дарахгүй байх, хогоо хаяхгүй байх тал дээр анхаарчихвал гэмгүй санагдсан. Бидний хувьд Богдын голын хүрхрээг үзэхээр аймгийн төв рүү 116 км явж ирсэн байгаа. Хотгон дэнгэр уулаас их авч урсах Богдын голын урсгалыг 2.5 км урт сувгаар татан Богдын голын усан цахилгаан станцыг байгуулжээ. Уг станцын илүүдэл ус тээг толгоогоос Богдын голын хавцал руу 37 м өндрөөс унаж хүрхрээг үүсгэдэг. Завхан аймгаар бидэнтэй хамт мэлмиг аялуулсанд баярлалаа. Хамгийн гол нь аялж зугаалахдаа хогоо битгий хаяарай. Мэдээж Отгон дэнгэр хайрхан Бадар хундаг нуурыг зорж болно шүү.